8 дахь дугаараа та бүгдэд ингэж хүргэж байна. Тэгэхээр энэхүү дугаараараа би fundamental analysis-ээр тулгуурсан 2 арилжааг сонгож авсан байгаа. Тэгэхээр энэхүү дугаарыг би аль болох онцгой байлгах үүднээс хайртай шүү. За ингээд 8 дахь дугаараа та бүгдэд хүргэж байна. За одоо яг эхлэе. Ингээд 8 дахь дугаар та бүгдэд хүрж байна. Тэгэхээр энэхүү дугаарыг би онцгой байлгах үүднээс 5 дахь болон 1 өдөр хийсэн арилжааг бол авсан байгаа. За тэгвэл тухайн арилжаа маань fundamental analysis-ээр тулгуурлаж хийсэн 2 арилжаа бол байгаа. Тэгэхээр арилжаагчид маань ихэвчлэн technical analysis-ээр тулгуурлан арилжааг хийж явдаг. Заримдаа fundamental analysis-ыг орхиод үүнээсээ болоод бас алдагдал хүлээх тохиолдол бас байдаг байна. За тэгэхээр 5 дахь өдөр хийсэн арилжаа маань ерөнхийдөө NFP гэсэн мэдэн дээр бол тулгуурлаж хийгдсэн арилжаа байна. За NFP-ийн талаар та бүгд мэдж байгаа. Энэ маань юу вэ гэхээр non farm payroll буюу Америкийн нэгдсэн улсын ихэнх салбарын ажилгүйдлийн түвшинг бол том баримтаар харуулж идэг, сар болгон харуулж идэг мэдээ байгаа. Тэгэхээр тухайн мэдээ бол сар болгоны эхний 7 хоногийн 5 дахь өдөр гардаг. Зарим тохиолдолд сарын эхний өдөр 7 хоногийн төгсгөлөөр бий болох юм бол дараагийнх нь 7 хоногийн 5 дахь өдөр гардаг гэж ойлгож болох нь. Тэгэхээр тухайн мэдээ бол ерөөсөө Америкийн нэгдсэн улсын ажилгүйдлийн түвшин, за түүнээс гадна ажил эрхлэлтийн болон амжиргааны түвшин бол шууд тоон баримтаараа харуулж идэг учраас Америкийн нэгдсэн улсын эдийн засаг яг ямархуу байдлаар байгааг бол илэрхийлж харуулж идэг. Тэгэхээр энэ мэдээ бол зах зээлийг дунджаар 50 people хөдлөгдөг байгаа. За мэдээж USD, JPY буюу доллар yen. За түүнээс гадна алтны ханшин дээр ерөнхийдөө савлгаа хүчтэй савлгаануудыг өгчдөг. За энэ мэдээг анзааралгүйгээр бас стоп лоссыг зөвхөлөх алдагдaltaй арилжаа хийх тохиолдлууд бас маш их байдаг байна. За тэгэхээр бүгдээрээ хамгийн түрүүнд эхлээд алдагдaltaй арилжааг хамтдаа анализ хийгээд за түүний дараа нэгд өдөр хийсэн буюу ашигтай арилжааг харцгаана. Тэгэхээр миний ашигтай арилжаа бол ерөнхийдөө газрын тосны ханшин дээр бол явагдсан. Тэгэхээр газрын тосыг бол Сауди Араб бол газрын тосны гарцыг бол ерөнхийдөө таньж ихсэн байна. За түүнээс улбаатай бол өчигдөр орноос эхлээд бол унж ихсэн буюу 5 дугаар сарын 11-ний шөнөөс 5 дугаар сарын 12-ны Нью-Йоркийн цаг хүртэл унж ихсэн байгаа. Ингээд бүгдээрээ дэлгэц рүү гараад анализ амттай эзгэе. За тэгэхээр бүгдээрээ дэлгэц рүү анализ руу орцгоё. Тэгэхээр US-гийн хувьд гардаг non-farm payroll-ын мэдээ бол ерөнхийдөө шинжиртийн таамагаар бол хасах 22 мянгаар бол гарсан. Гэхдээ яг акшнд бол хасах 20,500 бол гарсан байгаа. Энэ хоёрын хооронд бол мэдээж 1500-ийн зөрүү бол байгаа. За өмнө нь бол хасах 701 байсан бол энэ маань ерөнхийдөө өсөд энэ 5 дугаар сарын 8-ны өдөр бол хасах 20,500 бол гарсан. За энэ маань USD yen-ийн хувьд бол нэлээд хүчтэй өсөлтийг бол үзүүлсэн. За USD-ний хувьд USD yen-ийн хувьд бол 5 дугаар сарын 8-ны хувьд 20 цаг 30 минутын хувьд бол нэлээд огцом өсөлтийг үзүүлсэн. За өсөлтийн PP-г тоолоод үзэх юм бол ерөнхийдөө 39 PP бол харагдаж байна. Тэгэхээр зах зээлийг бол USD yen болон alt тэгээд pound yen дээр NFP бол маш хүчтэй хөдөлгөөнийг савлгаануудыг бол гаргадаг байна. За түүнээс гадна хэрвээ NFP-тэй давхцаад Канадын одоо ажил эрхлэлтийн түвшинг бас өөрчлөлтийг сар бүр гаргадаг том баримтууд бас байдаг. За Канада Employment Change болон NFP хоёр яг нэгэн зэрэг давхцаад яг нэг өдөр ажил цагт гарч байгаа өдөр бол ерөнхийдөө USD CAD дээр дор хойж за 100 PP. За цаашлаа 500-аас 100 PP. За USD yen болон алтан дээр бол бас 30-аас 80 PP хөдөлгөөнүүдийг огцом хөдөлгөөнүүдийг бол гаргадаг. Харин энэ удаад буюу 5 дугаар сарын 8-ны өдөр бол маш тийм их зөрүүтэй гарсан хэрнээ багахан моментум бол байсан. Тэгэхээр тийм амар хүчтэй strong momentum байгаад хүчтэй мэдээ гарсан хэдэж хүчтэй савлгааг бол өгөөгүй зүгээр урт хугацааны трендийг бол үүсгэх тэр хөдөлгөөнийг бол бий болгосон байна. За тэгэхээр би USD yen дээр бол мэдээж арилжаа бол хийж чадаагүй. Учир нь би Канад дээр employment change давхцаж байгаа учраас ерөнхийдөө 50-аас 80 PP-ийн хөдөлгөөнийг бол барих зорилготой байсан. Гэхдээ тухайн өдөр бол хааш бол тийм бол хүчтэй бол хөдлөөгүй. Яг миний таамагласан шиг 50-аас 80 PP бол хөдлөөг байгаа. Тэгэхээр арилжаа хийж байгаа арилжаагчид маань fundamental analysis хийлгүүгээр голчлон technical analysis дээр тулгуурлаж явдаг. Яг хаш хэдий technical analysis дээр тулгуурлаж явдаг хэдий ч
За жишээлбэл ханш supportн дээр юм уу resistance дээр байхад ямар нэгэн хүчтэй мэдээ тухайн resistance support-ыг сэтлэх, эсвэл force хийх, эсвэл ерөнхийдөө reversal хийх тэр хөдөлгөөнүүдийг гаргаж өгч идэг. За тэрийг анзааралгүйгээр арилжаачд маань яг ямар мэдээ хизээ яаж гарахыг мэдэхгүйгээр supportн дээрээс buy хийдэг. За тэнгүүд тухайн supportн дээр нэг мэдээ гарахад force breakout хийгээд буцаага өсгдөг ч юм уу. Тэрэн дээр арилжаач stop loss-оо цохилдог ч юм уу. Тиймэрхүү тохиолдлууд бол маш ихээр гардаг. За би ихэвчлэн fundamental analysis-тэй холбоотой арилжаа хийхдээ бол заавалчгүй candlestick хаагдсны дараа entry point-ыг бол хийдэг. За тэгэхээр USD CAD-ийн хувьд бол 15 минутаар fundamental analysis голчлон fundamental analysis-аас гадна technical analysis-ыг бол хийх хэрэгтэй байдаг. За тэгэхээр technical analysis-ыг хийх юм бол ханш 15 минутаар бол хүчтэй бол унж орж ичсэн. За 5 дугаар сарын 7-ны өдрөөс эхлэв тийм үү. Тэгэхээр мэдээж энэ хэсэг бол буюу 1.39 дээр бол lower low зэг бол ханшаа хамгийн доод зэг бол үүссэн. За түүний дараа lower high зэгийг бол 1.40 гэсэн зэг дээр бол ханш бол үүсгэсэн байна. За тэгэхээр lower low зэг 3 дугаар сарын 8-ны өдөр буюу шөнө 1.15-аас спортыг үүсгэхэд ханш өсөөд Азийн цаг нэгтгэхээс өмнө бол lower high-ыг үүсгэхэд ханш бол унаад дахин шинэ lower low зэгийг бол үүсгэсэн. За шинэ lower low зэг дээр бол нэлээд олон удаа бас rejection бол хийж хэд 2 удаа бол retest хийсэн байгаа. За тухайн хэсгийг бол ерөнхийдөө за энэ lower low зэгийг major буюу голлох support байсан гэж үзэхэд хэсэг хугацааны дараа бол мэдээж resistance бол болно. За resistance-ээр бол Лондонгийн цагаар бол retest хийсэн байна. За тэгэхээр миний орсон buy хийсэн шалтгаан бол мэдээж голчлон fundamental дээр тулгуурлаж байгаа хэдий ч нэгдүгürt бол бидэнд major resistance. За хамгийн түрүүнд бол мэдээж major resistance үүссэнээс өмнөх major support. За major support үүссэн. За энэ нь мэдээж lower low зэг байгаа. За ингээл lower low бигээ биччихье. Lower low зэг. За түүний дараа бол ханшин lower high зэг болоо. Lower high зэг. За энэ маань өөрөө мэдээж major resistance болоод орчихно. Major resistance. Major resistance. За түүний дараа ханш унаад шин lower low зэгийг шин major support бол тогтоосон байна. За ханш price making new lower low зэг үүссэн. За lower low зэг үүссэн. За тэгэхээр түүний дараа хэсэг хугацаанд дээр бол ханш өсөж явсаар өмнөх major support-ыг major resistance-ээр тест хийгээд ханш бол тодорхой хугацаанд бол унаад дахин ирж retest хийж байгааг харж байна. За 2 удаа бол major support буюу шинэ lower low зэг дээр бол retest хийсэн байна. За тэгэхээр энэ маань бас мэдээж buyers хүчтэй байгааг илтгэж байгаа. За sellers бол ерөнхийдөө хүчгүй байгааг бол бас илтгэж байгаа. За fundamental 20 цаг 30 минутаас бол мэдээ гарсан. За candlestick 30 минутын candlestick маань ерөнхийдөө доошоо сүүдрээ татаж retest хийгээд ханш бол өссөн. За entry point-ыг бол 39,548 гэсэн зэг дээр бол хийсэн байгаа. 39,548. Мэдээ гарсан. Доошоо тестээ хийсэн. За ерөнхийдөө ханш бол өсөх таамаг бол орж ирсэн гэж үзэж байгаа. За тэгэхээр price дээр бол ихэвчлэн ханшин дээр ийм candlestick буюу за bullish candlestick-үүдийн дунд bearish хөдөлгөөнтэй doji candle гарах юм бол ханшийн өсөлтийг бол өргөжлүүлж өгөх төлөвлөлтийг бол баталгаажуулж өгч байдаг. Buyers бол ерөнхийдөө байна, sellers хүчин сулна гэдэг бол илэрхийлж байгаа. За тэгэхээр ерөнхийдөө бол тухайн major resistance-ийг сэтлээд бас сэтлээд ханш маань өмнөх lower high дээр ч retest хийнэ гэсэн тийм анализыг бол хийсэн байсан. За stop loss-ны тухайд бол 39,410 гэсэн зэг дээр бол байгаа. 410 мэдээж өмнөх шинэ bullish candle-ийн dot price дээр авчаад тавьсан байна. За тэгэхээр хэсэг хугацааны дараа бол мэдээж ханш бол тодорхой хэмжээнд тест хийгээд буцсан сүүдрийг бол татсан. За stop loss-ыг бол мэдээж зөхөхөөс өмнө бол арилжаа бол би хаасан. За тэгэхээр мэдээж тухайн candlestick бол доош урт сүдрийг үүсгээд унаж явж байгааг харж байгаа. За алдагдлын тухайд бол хасах $237 алдагдaltaй бол хаасан. Мэдээж арилжаан дээр хэрхэн хэдэн доллар алдсан нь бол чухал ш. Хэрхэн зөв хийх нь чухал. Хэрхэн яг ямар учир шалтгаантай алдсан юм. Тэр алдаагаа үнэхээр ухаж олж ойлгосон юм уу? Үнэхээр алдаан дээрээс суралцсан юм уу?
дараа нь тэр алдаагаа давчна гэдэг зүйл болж чухал. Тэрнээс нэг удаагийн алдагдал бидний цаашдын арилжааг мэдээж сэтгэл зүйн хувьд шийдэх хэдиж за алдааны тухайд бол бид нар дахин одоо алдаагаа давтаад явах юм бол алдагдал маань үргэлжилсээр байгаа данс маань шатна гэсэн үг. Эсвэргээрээ алдаан дээрээсээ суралцаад тухайн алдааг засаад сайжруулад явах юм бол бидний дараагийн арилжаа улам илүү сайжирч явна гэсэн ойлголт байдаг. За тэгэхээр тухайн ерөнхийдөө мажор спорт үүссэн. За түүний дараа no sellers confirmation байна гэж үздсэн боловч буулгын хөдөлгөөн орж ирээд өмнөх мажор буюу lower low цэг мажор спорт байсан цаг бол мажор resistance-ээр тест хийгдээд rejection candlestick бол гарсан. За түүний дараа бол ханш бол доошо хүчтэй сүүдрэл үүсгээд бас мөн адил doji candlestick-ээр хаагдсан. Тэгэхээр мэдээж ханш бол энэ маань өөрөө унах тэр процессыг бол бий болгочихж байгаа. За 410 дээр хаасан тухайн price бол 422 дээр low price-ыг тогтоогоод дараагийн candlestick-ээр ерөнхийдөө ханш унах нь тодорхой болчлоо гэд арилжаа бол хаасан байгаа. За тэгвэл энэ хэсэг хугацааны дараа USD CAD-ийн ханш яаж хөдөлсөн байгааг бас ирээдүйн хөдөлгөөнүүд байна. Өнөөдрийн хүртэл хөдөлгөөний бүгдээр харцгаая. За мэдээж тухайн фундаментал маань хүчтэй хөдлөөгүй учраас би бас орсон бол миний алдаа бол байсан. Яагаад тэгэхээр би өөрөө фундаменталээр тулгуурсан техниктэйгээ хослуулаад арилжаа хийж байгаа. Тэгсэн чинь фундаментал нь маш хүчтэй шок мувментийг өгөөгүй. Тэгэхээр яг техникэл анализаараа явахаар болчихж байгаа. Би сая хэлсэн шүү дээ, тийм. Мажор спорт болон resistance дээр хэрвээ хүчтэй мэдээ гарч таарах юм бол тухайн спорт resistance-ийг сэтгэхэд хүргэдэг. Гэхдээ мэдээ бол өөрчлөлтөй гарсан гэдэг чинь хүчтэй strong momentum байгаагүй учраас бол эргүүлээд өмнөх lower low-цыг буюу спорт байсан цэгийг resistance-ээр тестлээд унсан байгаа. За унж явсаар бол дахин шинээр lower low-цэгийг бол ханш бол тогтоосон. Шинэ lower low-цэгийг тогтоогоод ханш өсөөд өсөж явсаар нөгөө өмнөх бидний одоо сэтгэлнэ гэж бодож байсан одоо resistance те өмнөс байсан спортыг бол 3 дугаар сарын 11-ний өдөр буюу нэгдүгээр өдөр даваа гараг Лондонгийн цагаар бол сэтэлсэн. Сэтэлж орж ирээд retest хийгээд retest нь үргэлжлээд одоо бидний харж байсан take profit хүртэл бол ерөнхийдөө бол явсан байгаа. Тэгэхээр энэ дээр би хэтэрхий нэгдүгürt миний алдсан алдаа бол фундаментал дээр хит их найдсан. За түүнээс гадна technical analysis дээр тулгуурлаж өмнөх анализ бол ерөөсөө хараагүй. Тэгэхээр би ерөөсөө фундаментал дээр хит их найдсанаас улбаатай алдагдлаа бол хүлээсэн гэж ойлгож байна. Харин би хүлээгээд фундаментал нэгэнд ороогүй юм чинь lower high-зыг баталгаажсан. Дахин шинэ lower low-цыг үүсгэх хүлээх шаардлагатай байсан. Эсвэргээрээ lower high-зыг дахин үүсгэсний дараа тухайн lower high-ыг сэтлээд яг энэ шиг retest хийх юм бол би buy арилжааг оруулна гэсэн тийм төлөвлөгөө гаргах хэрэгтэй байсан гэдэг чинь нэг зүйл дээр хитрхи тууштай, хитрхи итгэлтэй байсан учраас бас энэ алдагдал маань бий болсон. Тэгэхээр яг энэ миний алдаан дээрээс бас энэ бичлэгийг үзэж байгаа та яг миний алдааг бас давтахгүйгээр миний алдаан дээрээс суралцаад дараагийнхаа бас өөрийн хийх арилжаан дээр ашиглаад энэ алдааг давтахгүй байгаасаа гэж бас хүсэж байна. За ингээд бүгдээрээ ашигтай арилжаа руу орцгоё. Тэгэхээр ашигтай арилжаа маань за 5 дугаар сарын 11-ний өдөр бол газрын тусны ханшин дээр бол хийгдсэн. За яг нэг өдөр бол 2 арилжаа бол хийгдсэн байгаа. Мэдээж нэгд өдөр те би өмнөх дугаар дээр бас хэлсэн байгаа. Хэрвээ нэгд өдөр би 2 арилжаа хийх юм бол тухайн арилжааг аль болох хол хэмжээнд барихыг бол хичээдэг. Хэрвээ зөв энтри хийсэн бол аль болох хол барихыг хичээдэг. За мөн нэгд өдрийн Нью-Йоркийн цагийн буюу Нью-Йоркийн цаг яг нэгд үед буюу 20 тэг цагт бол Сауди Араб бол газрын тусныхоо гарцыг бол танаа гэсэн тийм мэдээ бол гарсан. Forex factor дээр бол гарсан байгаа. Тэгэхээр fundamental analysis маань өөрөө шууд technical analysis-тайгаа бол хослуулж гарсан. За 15 минутаар харах юм бол ерөнхийдөө газрын тос бол ranging market бол хэсэг хугацаанд буюу 3 дугаар сарын 5 дугаар сарын 8-наас эхлээд 15 минутаар ranging market болсон. За 4 цагаар хэрвээ харах юм бол ханш бол ерөнхийдөө огцон муунаад хүчтэй бас уналтыг бол нөхсөн хэмжээтэй буцаад $26 дээр бол ирсэн байгаа. За $26 дээр мэдээж ирэхдээ аптрендийн дагуу маш хурц өнцгтэйгээр огцон өсөлтийг бол үзүүлсэн. За огцон өсөлт мэдээж бий болсон юм чинь тодорхой хэмжээнд бол зогсолтыг. За зогсолтыг хийх явцад бол мэдээж минор, мажор гэсэн support resistance-ийн хооронд бол явна. За тэгэхээр 15 минутаар харах юм бол тухайн ranging market-ыг бол сэтлэх хөдөлгөөн бол явагдсан байгаа. За ranging market-ыг харах юм бол эхлэл болон төгсгөл нь ерөнхийдөө бол 25-аас 26-гийн хооронд бол харагдаж байна. За гээд тавьчих. За тэгэхээр миний entry хийсэн point бол 25,968 гэсэн цаг дээр л байгаа.
25968 гэсэн цэг дээрээс хийгээд за ханш ерөнхийдөө ranging market-тэй явж байгаад minor support-ыг бол үүсгэсэн. За minor support-ыг ингээд хараад үзэх юм бол тухайн rejection candlestick дээрээс авах юм бол за нэг удаа энэ чинь false breakout гэсэн хамгийн ихний minor support-ыг үүсгэсэн цэг 3 дахь удаагаа хүрсэн, 4 дахь дээрээ false хийсэн, 5 дахь удаагаар rejection хийсэн, 6 дахь удаагаа хүрсэн, 7 дахь удаагаа бас false breakout хийсэн. За тэгэхээр энэ маань өөрөө тухайн minor support маш хүчтэй байгааг өөрөө ханш илтгэж байгаа. За түүнээс гадна бидэнд minor resistance хэрэгтэй. За тэгэхээр minor resistance бол тухайн хэсэг дээр бол харагдаж байна. За 26.07 26-аас 26.07-гийн хооронд бол minor resistance бол харагдаж байна. Энэ нэг жижигхэн doji candle тестээ сүүдрээ хүргээд буцаагаад татсан байна. За ханш бол ерөнхийдөө газрын төв Сауди Араб бол танах нь ойлгомжтой гэсэн шок момент гарч исэн. За price бол огцом дэш бол өссөн. Огцом дэш өсөд resistance дээр ирээд буцаж сүүдрээ татаад дахиад өсөж эхэлсэн. За буцаад өсөж эхлэхэд бол entry point-ийг хийсэн. Entry point-ийг хийгээд ханш бол нэлээд хүчтэй өсөөд бас өмнөх түүхэнд байгаагүй. За 5 сарын 6 хүртэл 5 сарын 6-наас 8-ны хүртэл бол байгаагүй ханшийн график дээр байгаагүй resistance-ыг бол ирж retest хийгээд шинээр ерөнхийдөө minor resistance-ыг үүсгээд rejection doji rejection candle гараад ханш бол bearish хөдөлгөөн орж ирснээр бол би 26 гэсэн цэг дээр бол хаасан 26 за 26 маань тухайн хэсэг дээр явж байна. За ерөнхийдөө бол ханш огцом өссөн, шок момент дууссан. Доошо retest хийсэн. Retest хийгээд дахиж өссөн. Дахиж өсөөд өмнөх одоо шинээр тогтоосон minor resistance дээр тест хийгээд эргүүлээд унсан. Тэгэхээр эргүүлээд унж байна гэдэг чинь өөрөө ханш бол minor resistance-ээс буцаад эргүүлээд одоо мэдээний шок моментыг нөхөх тийм хөдөлгөөн бол үүснэ гэдгийг л мэдээж ойлгомжтой бий болоод эхэлж байгаа. За тэгэхээр арилжаагаа шууд хаагаад буцаагаад sell арилжааг бол оруулсан. За буцаагаад sell арилжааг оруулахдаа бол мэдээж бидэнд шин minor resistance байгаа. За нэгдүгээрт бол new minor resistance. За хоёрдугаарт бол бидэнд хоёр дахь удаагийн minor resistance-ыг retest хийж confirmation баталгаажуулсан, confirm хийсэн хөдөлгөөн бол үүссэн. За хоёрдугаарт бол confirming movement. За энэ маань өөрөө retesting minor resistance. Minor resistance баталгаажсан учраас энэ маань өөрөө тухайн шок моменттэй дүүцгэж хэмжээний уналтыг хийнэ гэдэг бол мэдээж ойлгомжтой. Яагаад тэгэхээр ихэвчлэн мэдээний шок моментыг тодорхой хугацааны дараа тухайн огцом хөдөлгөсөн хөдөлгөөний дагуу эргүүлээд орж ирчихдэг. Заавал буцаж одоо байсын байранда байлга гэдэг шиг тий ханш эргүүлээд буцаа байранда орж ирчихдэг. Ерөнхийдөө огцом хөдөлгөөн дуусаж шин buyer сууч юм уу seller сууч юм багасаж эхлэе эргүүлээд орж ирдэг гэсэн үг байна. За яг энэ уналт өсөлттэй дүүцгэж хэмжээний уналт бол үүссэн. За тэгэхээр мэдээж resistance бол confirm хийсэн, ханш унсан. Тухайн candlestick бол retest хийсэн. Энэ candlestick non bullish candlestick бол дээшээ урт сүүдэртэй харагдаж байна. За урт сүүдэртэй харагдахаас гадна түүний дараагийн candlestick маань дээшээ bullish байна. За ихэвчлэн энэ дээр ханш өснө гэж үзэж байгаа боловч яг үнэндээ ханшийн за rejection candlestick open price дээр бол false хийгээд доош бол унж гисэн. За түүнээс гадна өмнөх bullish candle маань энэ урт сүүдэр татсан хамгийн дээд price-ыг бол зохиж чадаагүй. За мөн өмнөх bearish candle-ийн сүүдрийг бол зохиж чадаагүй. За тэрний дараагийн bullish candle нь бол бас өмнөх bullish-ийнхаа сүүдэрт бол хүрч чадаагүй. За ханш хаагдсан, candlestick бол хаагдсан. За 26.107 гэдэг цэг маань өөрөө хаана байгаа вэ гэх юм бол 26.107. За тухайн candlestick-ний ерөнхийдөө гол хавьд гэсэн үг тийм үү. Хаагдлаа дээшээ өссөн, дээшээ хурч бол моментум байгаагүй, моментум сул байсан учраас мэдээж stop loss-ыг өмнөх bullish candle-ийн дээшээ сүүдэр татсан цэг дээр stop loss-ыг тавиад за take profit-ийн тухайд бол мэдээж Сауди Араб газар нутгийнхоо гарцыг таньж эхэлсэн гэдэг нь өөрөө бас танкнд нефтийг бол борлуулж дуусгах
төлөвлөгөөг бол гаргасан байж тараа гэж үзээд ерөнхийдөө 24 юм уу 20 хүртэл уннаа гэж харсан. Тэгэхээр аль болох мэдээж хол хөдөлгөөнийг бол барихыг хичээсэн боловч ерөнхийдөө өнөө өглөө Азийн цагаар ерөнхийдөө арилжаа хаасан байгаа. Сэл арилжаа хаасан. Учир нь ханш унаад өмнөх ханшийн байсан эргүүлээд ranging market руу бол буцаж орж иж дахин false breakout хийгээд өсөж орж ирсэн. Өсөөд ерөнхийдөө өсөлтийн уналтын моментум байгаагүй. За учир нь уналтын моментум яагаад байгаагүй вэ гэхээр энэ candlestick-ийг харж байна. Bearish хөдөлгөөн төр rejection candlestick. За энэс тэр minor resistance үүссэн гэж үзэх юм бол ийм rejection candlestick-ийн дараа огцом уналт үзүүлэх ёстой боловч дахин bullish rejection хаагдсан. За тэгвэл bearish rejection candle-ийн өмнөх candle маань өөрөө яг адилхан өмнөх огцом моментумтайгаа адилхан хөдөлгөөнтэй candlestick харагдаж байна. Энэ маань өөрөө бас bullish хөдөлгөөн хэвэн байгаа гэдэг бол харуулж байгаа. Тийм учраас бол би buy арилж байгаа бол мэдээж shock moment дууссан. Шинээр resistance-ийг үүсгэсэн учраас бол хаасан. За түүний дараа бол дахин ranging market руугаар shock moment-ийг нөхцсөн учраас бол sell арилж байгаа хаасан гэсэн. Тэгэхээр яг өөрийгөө ингэж арилжаанаас анзаараад үзэх юм бол би ихэвчлэн нэгд өдөр дор хаяж 2 арилжааг бол хийж байгаа гэдгийг бол анзаарлаа. Хэдий хол хөдөлгөөнтэй сүүлийн 1 сарын хугацаанд бол нэгд өдөр хийсэн арилжаа маань хамгийн дээдлээ 2 хоног бол барьсан арилжаа байж таарж байна. Тэгэхээр би нэгд өдөр бол 2 арилжаа бол хийдэг гэсэн ойлголтыг бол өөртөө авчиж байгаа. За тэгэхээр яг энтэй адилхан ийм бичлэг үзэж байгаа та хэд өдөр яг хэдэн арилжаа хийдэг вэ? Хэд өдөр нь илүү их алдагдaltaй байдаг вэ? Хэд өдөр нь илүү их ашигтай байдаг вэ? Яг энийг та мэдэж авах хэрэгтэй. Миний хувьд бол ихэвчлэн 3 дахь өдөр алдагдaltaй байдаг. За эсвэл 2 дахь өдөр. 2 дахь өдөр Нью-Йоркийн цагаас эхлээд би алдаж эхлэх юм бол тухайн 7 хоног бол жоохон алдагдaltaй 7 хоног байх магадлал нэлээд ихсэж ирдэг. Тэгэхээр яг энтэй өөрөө таньна гэдэг шиг яг өөрийнхөө арилжааны хэв маягийг бас таньж мэдэрэй гэж би хүсэж байна. За ингээд Win-Win Loss-ын энэхүү дугаар маань ингээд өндөрлж байна. Бүгдээрээ дараагийнхаа дугаараараа уулзцгаая. Мэдээж бүгдээрээ subscribe дараад за notification on хийгээд за бас санал хомдол байх юм бол бүгдээрээ comment-д бичээрэй. За ингээд бүгдээрэнд нь амжилт хүсье. Баяр таа.